Хей, юу яцхан залуусаа. Энэ удаагийн бичлэгээр уулзж байгаа та бүхэндээ маш их баяртай байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоног болоод энэ 7 хоногийн зах зээлийн мэдээллийг та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Эхний сэдв болоод дуучин Болттой холбогдож байгаа. За түүний хувьд бол Монгол ардын намаас нэр дэвших нь ерөнхийдөө бол ойлгомжтой болчихсон юм байна. За энэ талаараа бол тэрээр өөрийнхөө Facebook пэйж дээр нэг иймэрхүү мим оруулсан байна. Над бол одоо ямар ч намайг хинч муу хэлсэн, хинч сайн хэлсэн, хинч над руу нулимсан, хинч намайг үнссэн над наалтхан байсан. Дуучин Болтын хувьд энэ жил 46 настай B Production-ыг үүсгэн байгуулсан ийм хүн байгаа. Тэгээд урлагийн замлаа ерөнхийдөө дуусгаад улс төрийн замлал ордог нэг иймэрхүү Монгол ах нарын бол зам байдаг. За яг л тэр замлаар явах гэж байна. Залуусаа хэрсүү байгаарай. За дараагийн сэдв бол комедиан Секс цагаан богттой холбогдож байгаа. За цаа чи нэг иймэрхүү жок ирсэн шүү дээ, тэ? Миний том мэдэн дээр гарсан. Prada гэж ямар брэнд вэ тийм? Prada гэх брэнд мэддэг хүн байна вэ донд? Тэ? FP2-ыг эхлээд зөв уншиж сураад дараа нь rap хийвэл бас гоё шүү дээ англиар тийм. Тааж үлдэж ирсэн тийм. Тэгэхээр миний гол хүрхээд байгаа point нь юу байна вэ гэхээр хэрвээ VBS гэдэг гинж байлаа гэж бодъё. За дуртай нэг рэпер сонгоорой. Flash байд юм уу? Гинж хамаагүй тийм. Гинж зүйлийг нэг рэпер сонгочих. За гинж зүйлийг нэг рэпер сонгоод тэр рэперийн гинжний жингийн хараад үзэх юм бол байна шүү дээ. Тэр хэдэн доллар болох вэ гэхээр $200,000 болох. $200,000 болно тийм. Тэгвэл Монгол рэпер яаж мөнгө олох гэж артистууд нэг бол баард болно, нэг бол стадион тоглолт тийм үү. Тэгвэл $200,000 олох гэж стадионд 8 жил дараа стадионд тоглож иж олох байхгүй. Тэгэхээр юу гэж юм бэ гэхээр энэ урлагийн зах зээл өөрөө аягүй жижиг. Бид нар зүгээр ингээд нэг газар ирээд тооцоо ингээд хийж хаад улаан хийж байгаа шүү дээ. Би ингээд хамгийн ирээлээр амьдардаг рэпер гэж байгаа тийм. Тооцоог болохоор зугатаачдаг байхгүй. Үлгэр жишээ авч байгаа хүмүүсээ яг айгүй сайн үлгэр жишээ авах. Би гахаад хэлэхгүй. Монголын рэперүүд жишээ манай Паки хамаатан гэдэг байгаа шүү дээ. Англи хэлгүй хүн тэр хүн юу дуулаад байгаа яаж мэдээд шүтээд байгаа юм бол аюу сонирхол. Ямар гоё хандлагатай юм бэ? Айгүй гоё харагдсан юм байна тий. Тэр хүн амар муухай хүчин дуулаад байвал яах вэ? Мэдэхгүй байхгүй. Тэгэхээр бидний асуудал юм байна гэхээр зүгээр хэлбэрийг харж шүтээд дээ шүү дээ. Үнийг зүгээр хэлбэрийг хараад энэ айгүй гоё бовчтой гоё шивээстэй гоё харагдсан юм байна. За би энэ ахын хамаатан боллоо. Энэ дураараа тий. Яг бодитоор англи хэлтэй рэперүүд одоо миний мэдхээр мөвжил байна. Одоо миний мэдхээр нэр англиар ном уншиж чаддаг мэрэгжлийн англи хэлтэй. А нөгөө бусд нь яг нэг үгэн дээрээ fuck your bitch гэж хэлж чаддаг юм тийм. Fuck your bitch тийм. I'm swag гэж юм уу тийм. Юу ч байдаг тийм. Тэр шүү дээ үндийн биз дээ. Сотоо лайн ингэж амьдраад байж болохгүй шүү. Маш авьяастай би 113 дуунуудыг мэднэ. Тэгээ NFT, MVP тийм. Мэднэ сонсдог. Гэхдээ юу гэдэг тухайн тоглолтын дотор ороод ирээд артист болоод дуулах нэг өөр тоглолт хийнэ гэдэг чинь дахиад дараагийн төвшнөл байхгүй юу? Тэгэхээр тэгж сэтгэх хэрэгтэй байхгүй юу? Тийм үстэй. Би дандаа л ингээд тайзан дээр гараад дуулаад байв ш. Нэр энэ том тоглолтын хийвэл ямар байд юм бол тэг хийж үзлээ дараа нь өөр юм хийн ш тэр хүн. Тийм үстэй. Тэгэхгүй за миний дараагийн яг хийх хэмжээ байхаар нэг хэд тоо хийчихвэл хонхны баяр дээр нэг дөрвөд очоод дуулчихсан. Ингээ бодоод байж байл амар өс тийм. Тэгээ дахиад нэг бодит юм яриа. Limit King-ийн нөгөө фристайл хийсэн ш намтаа орсон. Тэр дээр Limit King ингэж хэлдэг штеп. Хувцсандаа хамаг мөнгө үрдэгч лизингээр бодсоор өдөр өнгөрдөг гэх тийм. Лизэн дэж хувцс аваад байчих л таах шүү тийм ээ. Лизэн дэж байр авахыг би ойлгоод байна. Хувцсоо тэгээд үргэлжлэл дуусна шүү. Хувцсоо тэгээд тийм. Түүний хувьд энэ бичлэг цацагдаад удаагүй байхад өөрийн Instagram хуудсан дээр нэг иймэрхүү мэдээллийг хийсэн байгаа. Би өмнө нь Юсакийн бичлэгэнд нэг ч удаа залруулга хийж байгаагүй байхгүй. Тэгээ энэ удаад зүгээр хий гэж бодлоо. Тэгээд яг тэр хүн бол өөрийнхөө хүссэн юм хийж байгаа. Тэ өөрөө бичлэг болоод тэрэн дээр ямар ч тайлбар хийнэ. Тэр хүний channel юм чи тэр хүний дур штэ. Тэр хүн тэндээ юу ч ярьж болно тэ. Тэгээд зүгээр гол нь тухайн тэр сая орсон тэр Юсакийн лекцэн дээр юу байсан бэ гэхээр би бүтэн 40 минут лекц тэгээ бас комеди хоёр зэрэг хийж байгаа байхгүй. Тэгээ комеди дээр бол чинь би өөрийгөө ч хийж байгаа тэр дунд хэтрүүлэг байгаа тий. Хүмүүсийг нийлэхэд тулд янз бүрийн хэтрүүлгүүд тэр дунд ч орно штэ. Тэгээд тэрийг яг бодит гэж бас хүлээж авч болохгүй. Тэгтээ дээрэс нь яг тэр юу гэдэг лекцэн дээр би энэ хүн ийм зүйл би энэ хүний бити сонсороо гэж нэг ч удаа хэлээгүй. Энэ хүн юм муухай гэж хэлээгүй. Өөрөөр нь бодож байгаа юмудыг хэлсэн. Гол агуулга нь юу байсан бэхээр хэлбэрт биш агуулгад хэдүүлээ санаа зовёол гэдэг юм ярьж байгаа шүү дээ. Тэр хүний хэлбэрийг биш хэдүүлээ агуулгыг бас чухалчлаа гэдэг. Тэгээ маш юм урт хугацааны юм том комплекс юмны жижигхэн хэсгийг тастаж аваад тэр контекст гэж нэрлэж байгаа тийм. Жижигхэн хэсгийг тастаж авангуудаа за энэ шүү ийм л юм ярьсан шүү гэх нь айгу буруу байхгүй. Тэр чинь яг тэр эхлэл өрнөл төгсгөлтэй тэр зүйл чинь
одоо плот гэж ярьдаг шүү дээ бид нар тий. Төсөөлтөө ямар байх нь бид нар мэдэхгүй байхгүй юу? Тэр чинь төсөөлтөө шал өөр зүйлс байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр бити тэр явж байгаа видеонууд дээр юу гэдэг зөвхөн тэр хэсгийг ингэж харангуйтаа энэ энийг ингэ хэлсэн байна. Энэ угаасаа ийм юм байна. Нөгөө бистан юм золтон бистан юм байна. Энэ секс ингэж ярьдаг юм байна гэж бити ойлгоор яг тэр чинь бүтэн 30 минут. За яг энэ бичлэгний комент хэсэг дээр рэпер Пакрэп болоо манай Пакийн дуунуудыг ихэнхийг нь орчуулад үзсэн шүү. Англиэл сурж байгаа. Латин юм бэ гэсэн байгаа. Бас манийга Монголдо байхгүй байгаад баярлалаа. Рэпер Гинжин Монголд англи хэлтэй олон рэперүүд байдаг шүү. Ньюсак зөлбөн гэж бас нэг зөлбөнгаар комент итсэн байсан. За үүнийг нь бас зүрхэлсэн харагдаж байсан гэсэн юм богт. За рэпер Limit King бас комедиан секс цагаан богд руу иймэрхүү чатыг бичээд бас залруулга хийсэн юм байна. За үүнд нь бол секс цагаан богд манай Limit миний мэдх хамгийн ёс зүйтэй хүмүүсийн нэг шүү гэдэг хариултыг өгсөн байгаа. Мөн энэ үйл явдал дээр нь рэпер Гинжин зарим нэг мундаг рэперүүдийг англи хэлний дүрмээс сурч дуусаагүй байхад нь бүрэн дунд боловсрлоо эзэмшиж дуусаагүй байхад нь бүтэн англи хэл дээр микстейп цомог хийж байлаа. 2013 онд Gavshanks Most Wanted. Гэтэл тэд өөрсдөө л англи хэлтэй гэж боддог аж. Аяя дими хэрэглээ гэж. За үүн дээр нь бас түүний менежер учрал ах бас бусдаас онцгой гэж боддог юмаа хүүхдүүд манай доод үед байгаад байдаг юм шиг байлээ. Энэ зүгээр мэддэг сурцсан байх ёстой л нэг хэрэглээний зүйл штэ. Өө чи малгайтай малгаагүй яваа мó гэдэг шиг л өссөн орчин нь тэгж бодоход хүргэсэн юм шиг байна. Багын найзууд ангийн хүүхдүүд бүгд л Монголоос өөр хэлтэй л өссөн. Лавал би хэлтэй хэлгүй гэж ач холбогдол өгч байгаагүй юм байна. За нэг иймэрхүү мэдгдлүүдийг бол тус хийсэн байна. 10 жилийн сурагчдын өмнө амнаасаа ийм үг унахчаад арыг нь дааж чадахгүй өөр хин нэгэнд бурууга чихнэ гэдэг бол ямар ч одоо эр хүний шинж биш. Тийм учраас өөрийнхөө олон нийтэд харагддаг дүршгэ ухаантай, ухаалаг философны үнэхээр секс цагаан богд тийм хүн мөн үү? За дараагийн сэдэв бол мэдээж хамгийн амттай болон байгаа хэрэглэгч та бүхэн Pizza Hut-ын 10 жилийн ойн 10 бэлгийг цуглуулад хаянаа аялах хэрэгтэй болох боломжтой. Урамшуулалд оролцсон баримттай хаялгүйгээр миний видеоны тайлбар хэсэгт байгаа линкээр орон бүртгүүлээрэй. Энэхүү урамшуулал нь зөвхөн Pizza Hut-ын салбараас худалдан авалт хийхэд хэрэгжих юм байна. 5 гариг бүрт дараа дараагийн урамшуулал нь зарлагдаад явагдах юм байна. Pizza Hut-та 10 жилийн ойн баяр мэнд хүргэе. За дараагийн сэдэв бол оппозит хамтлагтай холбогдож байна. За оппозит хамтлагийн хувьд 12 хоногийн өмнө цацсан Time хэмээх дуун дээр рэпер Volfizm руу ерөнхийдөө Disney чиг хамтлагтай ерөнхийдөө тиймэрхүү зүйл бас ажиглагцсан. За тэгээд бас лайныхын төгсгөл дээр Volfizm Pista гэж хэлж байгаа нь бол сонсогдно. Нэгийн эсрэг нэг надтай одоо чи юу? Миний За тэгээд үүнийх нь хариуд нь бол рэпер Volfizm Sneak and Decent Me хөгшин үлгчин Beaches хэмээх бол стори хийсэн байна. За ямар ч эдгээр уран бүтээлчдийн хувьд бол оппозитын хамгийн сүүлийн дуу болохтэй Different хэмээх дуунаас хойш ямар нэгэн тэм нэг жижигхэн бифтэй яваад байгаа одоо бид бүхэн анзаараад байгаа. Үүний хажуугаар бас энэ дуун дээр нэг иймэрхүү комент үлдээсэн нэг хүн байсан. Гинжинд хариуг нь барьж байна. Гинжин оппозитыг хүндэлдэг гэдэг мөртлөө сүүлийн 2-3 жил подкастуудаар оппозитыг хийгээд байсан. Монголчууд хайраас өөр юм сонсдоггүй, дэлхийн хипхопыг ойлгодоггүй гэдгийнх нь хариуг жинхэнэ хипхопоор нь өгч байна. Жишээ нь инэрлийн хэсэг дээр Шоронгийн гинжил хангинана. Гантуулгын хэсэг дээр гинжигийн тестлэхэд фейк гэнэ. Үүнээс гадна бас энэ дууны комент хэсэг дээр энэ мэт таамаглалууд ерөнхийдөө болоо зөндөө байсан. Тэгэд маш сонирхолтой бол санагдаж байна. Рэпер Big G, Fla, Limit King за эднүслээ бас дис хийсэн байна гэсэн хүмүүс бол цөөнгүй байсан шүү. Ингээд ерөнхийдөө ажиглаад байхад Монголын хипхопын зах зээл 3 сараас хойш ерөнхийдөө маш их хипхоп дуунууд бол ихээр үйлдвэрлэж эхэллээ. Зарим нэгэн дуунууд нь бол нэг нэгнээ илтээр дис хийж, за зарим нэгэн дуунууд нь бол ерөнхийдөө даалд утгаар дис хийжтэй. Ерөнхийдөө л нэг тийм бифийн байдалтай, Disney байдалтай маш их тийм буцалсан байдалтай байгаад шүү. Нэг хэсэг бол ерөнхийдөө Монголын хипхопд онц сонирхолтой юу ч болохгүй, ерөнхийдөө зах зээл маш тийм уйтгартай байсан бол за энэ жилийн хувьд бол тэс өөр байх шүү. Үүнээс гадна өвөр Монгол болон халах Монголын хипхопчид, уран бүтээлчид хоорондоо хамтарсан уран бүтээлүүдийг бас хийгдэхээр яригдж байна. Мөн тун удахгүй 6 сарын 15-нд Хөх хотын Magic Live House-д Гинжин болон Miss Sam-ийн бас тоглолт болно гэдэл энэ жилдээ багтаад бас өвөр Монголын топ уран бүтээлчид, топ хипхопчид Улаанбаатарт нэгэн ивент зохион байгуулна гэдэл бүх цаг үедээ байгаагүй коннекшнийг бол үүсгэж байна. Миний энэ удаагийн бичлэг үүгээр өндөрлөж байна. Subscribe дарахаа бүү мартаарай. Suck out. Баярлалаа үзэгчдээ.